Нийслэлд Жимс болон хүнсний ногоо боловсруулалт хадгалалтын чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг 52 компани байгаагийн 22 нь идэвхтэй үйл ажиллагаа явуулж байгаа талаар нийслэлийн статистикийн газраас мэдээлж байна. Эдгээрийн дотроос дотоодын даршлын ногоо үйлдвэрлэлийн салбарт Европ стандарт, Европ технологийн нэвтрүүлэн 5 дахь жилдээ бүтээгдэхүүнээ нийлүүлж буй Bison Foods компаниг танилцуулж байна. Сэтгэлээсээ хийсэн амжилтанд хүртэх. Амжилтанд хүрсэн миний дараа дараагийн шинэ бүтээл шинэ юм хийхэд айгүй гоё. Дотоодын зах зээл нийт 40 төрлийн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэх нийлүүлж буй Bison Foods компани цаашдаа бүтээгдэхүүн түүхий эдийнхээ тоог нэмэгдүүлж, эх орны хөрсөнд дургуулж дотоодод үйлдвэрлсэн бүтээгдэхүүнээр олон улсын зах зээлд өрсөлдөхөөр төлөвлөж байна. Дэлхийн стандарт, дэлхийн чанар, дэлхийн бүх хэмээг би энд хийж байгаа шүү дээ. Өнөөдөр ягаад Монголгүй энийг хэрэгжүүлж болохгүй байна? Монголгүй өнөөдөр ягаад энийг хийж болохгүй гэдэг юм дээр би ажилласан, энийг чадсан. А одоо би экспортод яаж гарах вэ? Дэлхийн өнд яаж идэвхгүй гэдгийг л өргөж чам да. Монгол улс 2014 онд Вьетнам, Польш, Герман зэрэг улсаас 14.2 сая амрикт долларын үнийн дүнбөхий 12.6 мянган тонн даршилсан ногоог импортлсныг Галийн ерхий газар мэдээлж байна. Харин дотоодын үйлдвэрлэгчид энэ хугацаанд 1.3 сая амрикт долларын үнийн дүнбөхий ижил төрлийн бүтээгдэхүүнийг борлуулсан судалгаа байна. Энэ удаагийн дугаараараа бид 2010 оноос эхлэн Европ стандартаар Багро брендийн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэл нийлүүлж буй Bison Foods компанийг танилцуулах гэж байна. Манай Bison Foods компани болохоор 2009 онд үйл ажиллагаагаа эхэлсэн байж байгаа. Тэрний өмнө болохоор Европын стандарт ангсан чанартай бүтээгдэхүүн Монгол улсынхаа хэрэглэгчдэд бас хангаж исэн. Тэр нь хангах хугацаанд бол Европын стандарт ангсан чанарын стандарт ангсан үйлдвэрүүдийг ол сонирхож байсан. Тэгээд Монголынхаа хөрсөнд ургасан, эх орны хөрсөнд ургасан түүхий жимс жимсгнэр Монголд яагаад үйлдвэрлэж болохгүй мэй гэдэг. Тэгээд Европ дундаа Италийн тунад хөрөмжөө бид нар сонгоод Италийн бүрэн шугамыг бол бид нар оруулж ирээд эхний гараа эхэлсэн байж байгаа. Бүрэн шугамыг оруулж ирсэн Итали технологи гэхээр бас нэлээд хэмжээний хөрөнгө оруулалт хийсэн байхаа. Яг тэр үед 9 онд хэдийн хэмжээний хөрөнгө оруулалт? Тэгэлгүй яах вэ? Бид нар бас яг нөгөө анхны маань бүтээгдэхүүнүүд орж ирсэн нь болохоор дандаа Европ байсан учраас бид нар те Европын чанар, Европын стандарт гэдэг бол Европ үйлдвэрлэл гэдэг бол мэдэрсэн байсан. Тэгээд бол бид нар бол хямдхан тоног төхөөрөмж ус оруулж ирвэл боломж байсан. Тэгээд Италиг сонгосон гэдэг мань энэ бол маш өндөр өртөгтэй тий. Бид нар зөвхөн тоног төхөөрөмжтэй гэхэд тухайн үед бол тэр бом 300 сая төгрөний хөрөнгө оруулалт хийсэн. Нийт манай үйлдвэр маань болохоор нэг 4 орчим тэр бом төгрөгөөр болсон гэж байна. 4 тухайн үед 4 тэрбум төгрөг гэдэг бол бас нэлээд хэмжээний мөнгө ооштой. Тоног төхөөрөмж оруулж ирснээс хойш ямар асуудлууд тулгарч ирсэн бэ? Хамгийн хэцүү асуудал юу байсан бэ? Манай тарайланчд маань болохоор яг одоо энийг тарь цураагүй стандарт гэдэг тийм Европын стандарт гэдгийг бол хангахын тулд аюу хэцүү байдаг байхгүй. Яг одоо өгөрцөө гэхдээ 6-аас 9 санж, 9-ээс 12 санж, голчин 3.5, 2.5 өргөн байх гэхтээ энэ маань бол ер нь манай бүтээгдэхүүний онцлог бол ердөө бас нэг урлаг л да. Ердөө гаднаасаа харсанч боо сайхан өнг үзэмж бол их сайхан байх хэрэгтэй. Тэгэхээр бол энэ түүхийд хамгийн анх авч байгаа тэр цэгээсээ эхлэл манай бүтээгдэхүүн ямар харагдах вэ, хэрэглэгч яаж очих вэ гэдгээс шалтгаалдаг. Хэдэн жилийн дараа ер нь гайгүй тариад сурч байх гэж бодож байна. За ямар ч байсан бид нар нэг орхон сүмд өөрсдийн нэг загвар сангийн аж ахуй болохоор газар авсан байж байгаа. Тэн дээрээ эхлэл тариаланчтай үзүүлэн лээ. Яаж тарьж болдгийг, яадгийн усалтын систем одоо бол дандаа нөгөө байгальд хэтэл итгээд байна шүү дээ. Байгаль ямар өнг үзэмжтэй тэр жилдээ сайхан ургах завдаг. Бас байгаль дэлхийдээ хамааралгүйгээр тэгээд нэг гагаас яаж их хэмжээний ургах завх уу те тэдрийг манай хотод загвар сангийн аж ахуйгаа байгуулж байгаа орхон сүмд. Итали технологи нутгшуулсан гэдэг чинь гэтэл дотоодын зах зээлд импортын бүтээгдэхүүн байсаар байгаа. За сүүлийн статистикуудыг харахад ер нь бол импортоор авч байгаа даршлын ногооны хэмжээ өмнөх жилүүдээс бага зэрэг буурсан. Гэхдээ ер нь бол нэг юм тогтмол эзлэн хувь байгаа тань л да. Энэ нь яах хэрэгтэй гэж та боддог вэ? Импортын бараа бол байх хэрэгтэй зах зээлд. Яагаад гэвэл манай үйлдвэрлэл дотоодын үйлдвэрлэл бол ер нь бас цаг уур байгаль дэлхий байгаль ээжээсээ их хамаартай байдаг. Энэ жил манай хотоо жишээ нь гэхэд нэг бүтээгдэхүүн дээр тий
дотоодын болон одоо хэрэглээнийхээ 30-40% хангана гэдэг төлөвлөгөө хэлэхэд цаг агаартаа хамаарлагддаг байхгүй. Тийм учраас импортын бараа бол байх хэрэгтэй. А манайх бол юунд зах зээл дээр бол эзэлдэг бүтээгдэхүүн, даршилсан, нөөшилсэн бүтээгдэхүүн дээр бол бүгд бол өөр өөр хувьтай үгэрцээ, салаад, компот юу гэдгийг бүх юм дээрээ бол өөр өөр хувьтай. Ерөнхийдөө бол бид нар салаад үгэрцээ, компотны бол нэг 20 орчим хувийг анхны төлбөртэй гэж. Монгол улс 2015 оны эхний 10 сард 9.1 мянган тонн даршилсан ногоог 10 сая амрикт доллараар импортлсон тухай Галийн ерөнхий газрын мэдээнээс харж болохоор байна. Импортыг одоо бууруулах тал дээр үйлдвэрлэлийг дэмжих талаар сүүлийн үед одоо бүх шатандаа арга хэмжээ аваад эхэлчихсэн байгаа. Танад хэр мэдрэгдчихэв? За, энэ бол ердөө манай эх оромч үзэлтэй монголчуудын л бол яаж худалдаа авах, яаж сонголт хийхээс шалтгаалж байгаа. Улс эх орон бол янз бүрийн бол гаргаад ирэвгүй. Ард түмэн бол ердөө эх орондоо үйлдвэрлсэн эх орны гэдэг имийг бол ерэн хэрэгэлд сурах хэрэгтэй. А тэр битэл одоо саяхан би нэг телевизээр үзчихсэн. Эх оронд ургуулсан, хөрсөнд ургуулсан бүтээгдэхүүнийг гадагшаа гаргахад тэр хөрсийн гаргаж байгаатай ялгаагүй гэж байгаа байхгүй. Тэгэхээр манай улсын тэр хөрс ямар сайхан байгаа те. Тэр хөрсөнд байгаа одоо манай бүтээгдэхүүн бүр импортынхоос илүү үнэтэй явж байна. Энэ бол үржил шим тэн дотор байгаа агууламж витамин бол тэр гадныхт бол харьцуулж бол байхгүй юм шиг. Сүүлийн жилүүдэд харьцангуй дотоодын үйлдвэрлэгчдэд дэмжиж байгаа хандлага хэрэглэгчдийн зүгээс ч гэсэн байна гэж үзэж байна уу? Хувьэлгүй яг харагдаж байна. Улсуудын бас сэтгэхүүр болж би бол дэлгүүр дотроос орохоор дандаа үндсний юм авах аягаар дуртай болсон. Яг хүн өнөөдөр хийж чадахгүй байж болно сурна шүү дээ. Заавал тэр Европын хэдэн 100 жил хийцэн тэр үйлдвэрүүдтэй бол бид нар бас өрсөлдөдөд өнөөдөр бол яг тэр хэмжээний байж чадахгүй шүү дээ. Яванда бидний өр хүүхдүүд тэр хэмжээнд бол очно гэж би найддаг. Одоо яг таны хийж байгаа даршилсан ногооны энэ бизнес дээр хэдэр хэмжээний ашигтай байна вэ? За, одоо бас яг ашгийг ярих болоог байна манайх. Ийм хийж сурж байна. Бид нар Европын технологиг дүнжиж нутгшуулж байна те. Одоо Европ чанар гэдэг. Бид нар одоо сая Италиас бас мэрэгжилтэй авчирсан, Польшоос авчирсан технологийнхоо юмыг одоо бид нар яг тоног төхөөрөмжөөр оруулаад ирсэн одоо бүтээгдэхүүн дээр бид нар ажиллаад сайн бүтээгдэхүүн гаргаад бид нар одоо нэг 40 орчим бүтээгдэхүүн хийж байна. Энэ 40 орчим бүтээгдэхүүнүүдээсээ бас судалж агаад импортыг орлох бүтээгдэхүүн Монголд яаж байгаа шүү дээ. За, эцсийн зорилго маань экспортод яаж гарах вэ? Экспортод гаргахын тулд миний одоо манай хамт олны үйлдвэрлэж байгаа бүтээгдэхүүнээс нэг 2-3-ыг гадагшаа зах зээлд экспортлох тийм сонирхолтой байж байгаа. Бүтээгдэхүүнүүдээ сонгоцно. За, одоо бүтээгдэхүүнүүдээ сонгосон да. Тийм. Манайх нь бол тэгэл хар алт малт гэл янз бүрийн юм экспортлдаг. А бид нар бол шар алт тий одоо бүгд мэдж байгаа жацарган. Энэ жацарган бол маш гайхалтай. Энэ бол бүр дэлхийн эрдэмтэд судлаад төгсгөл нь одоо болоогүй судалж байгаа. Эцсэн гарагдаагүй ийм сайхан бүтээгдэхүүн байж байгаа. А дээр нь бас бид нар энэ жил хөвсгөлийнхөө онгон байглаас хөвсгөлийнхөө ард түмнөөс тий нэг 10 тонн нэрс авсан. Нэрсээрээ бас шинэ бүтээгдэхүүн хийж байгаа. А нэрс жацарган хоёр бол болохоор одоо дэлхийн зах зээл дээр гарах эн брэндээ тогтоох гаргах гэсэн л зорилго хүсэлтэй байгаа да. Тун удахгүй нарийн ногоо тарихад маш тохиромжтой хөрстэй Дархан уул аймгийн Орхон сумын нутагт очиж Байсан Фудс компани гэрэт тарайланчтай ярилцах болно. Оноос үйлдвэрлэл эхэлсэн Багро хүнсний үйлдвэр нь жилд 23 мянган тонн жимс хүнсний ногоо боловсруулах хүчин чадалтай. Бүтээгдэхүүний түүхийд буюу нарийн ногоо жимс чимсэгник өөрийн үйлдвэрийн талбайгаас гадна Дархан уул аймгийн Орхон сумын ногоочдоос нийлүүлж байна. Бид бас Дархан уул аймгийн Орхон сум дээр очсон байгаа. Тэгэхээр энд бас хамгийн тий даршилсан ногоо нарийн ногоо тарихад зориулагдсан гэж хэлж болох тэр хөрсөнд тарьж танаад нийлүүлж байгаа одоо тарилчтай ярилцсан байгаа. Хэдийн хэр одоо хэр олон хүмүүстэй хамтарч ажиллаж байна вэ? Яг зөвхөн танад тарсан ногоо нийлүүлдэг хэдэн тарайланч байгаа вэ? За, манайх чинь Орхон сумныхтайгаа харьцаад одоо бараг 5 жил үтж байна. Нэг 100-аад хүн байдгаа. Тэдэртээ яг сүүлийн үеийн бид нар нэг 3 жил уу мө 2 жил гарan болол үрээ шинжилдэг. Ягаад гэвэл одоо энэ манайх чинь бас яг хуучны системээр явж байгаа тарайланчт маань
одоо яг өрхийн болон аж ахуйн яг ийм нарийн нөгөө хүнс тариалдаг нэг 50 орчим мянган аж ахуйн гэж үүдгийг. Тэгэхээр тэдэртэйгээ бас хамтарч ажиллаж яг одоо бид нар нэг энэ тгхээс бас мэрэгчлээ тацарсан. Одоо хүнд бол зүгээр нэг ус уугаад ивэл хүн амьдрахгүй шүү дээ. Тэрнтэй адилхан энэ хөрсөнд шин тижээлийн нүгөөчэй. Одоо манай хамгийн дээд рекорд бол нэг гагаас нэг 20 тонн авч байгаа юм л. Тэгвэл тэр хөрсөнд шим тижээлийн нүгэл 40-аас 50, 60 тонн авах боломж байгаа юм. Энэ үйлдвэрийнхаа түүхий эдийг авахаас өмнө бүр түүхий эдийнхээ үрийг хүртэл оруулж ирж өгдөг байж байгаа. Үр маань болохоор Польш, Герман эдрээс бол яг стандартын чанар хангасан үрийг орхон сумынхан төгөөд тэнчэнэ түүхий эдээ ургуулж тариулаад бид нар намрын худалдаж аваад яг газар дээр нь үйлдвэр дээр хацраад тэгээ боловсруулдаг. 2014 онд улсын хэмжээнд 2.5 мянган тонн өргөс тэмхийг хураавсны 500 гаруй тонны гэл талбайгаас хураавсан талаар Хүнс хөдөө аж ахуйн амны газар тарилгын газраас мэдээлж байна. Гэл талбайгаас хураавсан өргөс тэмхийг ашиглахад маш тохиромжтой байдаг талаар мөн хэлж байна. Бид Bison Foods компанид өргөс тэмхийг нарийн ногоо нийлүүлдэг тарилгынчдын нэг болох Тархангуул аймгийн Орхон сумын тарилгынчдүүдийн талбайгаар зочиллоо. Багаро компанитай чадаа одоо 8 дахь зэрэгтэй Багаро компанитай одоо энэ ногоогийн тарилж одоо хамсарч одоо ингэж явж байгаа. Яг Багаро компанийн хувьд бас яг өөрсдийнх нь сортын үрээр тарсан өргөс тэмх бас нэлээд чухал байдаг гэж ярьж байсан шүү дээ. Хэдэн өөр сорт одоо ингэж ургах боломжтой байд юм бэ? Багарогийн ресейн өвөлсөй одоо дээрээс жижиг их нарийнхан одоо шууд жижигхэнээр давшилдаг учраас ярааса бид нэр яг тэр ёгаар нь хурааж өгдөг. Надаа 8 жил Багарод одоо ногоо тарьж өгч байгаа. Тэгээ хамгийн сайн үнэн чи одоо сайн тушаалаа гэж ингэж одоо намайг одоо бас их дэмжиж явдагт нь би баярлж явдаг аа. Италийн Техносим компани тоног төхөөрөмжөөр 100% тоноглогдсон цагт 3.5-аас 4 тонн жимс ногоо боловсруулж 3000-аас 3500 шил бүтээгдэхүүнийг үйлдвэрлэх хүчин чадалтай Bison Foods компани үйлдвэр. Яг та энэ хугарах мацдаг хүмүүсийн давуу талаа бас хэлсэн зүйл. За манай энэ одоо цаг тоног төхөөрөмжөөр одоо давуу тал нь болоод манай энэ машины хувьд бол одоо нам төлбөртөө хариуцдаг болохоор давуу талтай. Энэ юу гэсэн үг вэ гэхээр одоо энэ градус маань 92-аас 96-гийн хооронд төлбөртөө хэлдэг. 96-аас дээш 100 руу өрөөсө ордоггүй. Инженер одоо энэ тухайн бүтээгдэхүүн дагуулж байгаа шимп бодисын маань 70% нь бол хадгалах хэрэгтэй байгаа. Тэгэхээр одоо энэ хэдэн градус байгаа гэсэн үг вэ? Энэ дотор бол уусамтын 70 градустай байгаа. А энэ одоо бүтээгдэхүүн ингээд энэ машин дотор маань одоо 91 градустай байгаа. 91 градус энэ бүтээгдэхүүн маань 22 минут яваад тэгээд хүргэлт рүү орно. А хүргэлтийн хэсэг гэж байна. Одоо энэ хатуун байж байгаа цаашаа ингээд хүргэлт рүү шилжээд а хүргэлт нь одоо 20 градустай байгаа гэсэн. А одоо бас яг бүрэн хүчин чадлаараа ажиллаж байгаа юм эсвэл өдөрийн хүчин чадал нь одоо тоо жилийнхээ урагцаас гадаад бас нэлээд багасах ч юм уу гэдгэх үе байдаг гэсэн шүү дээ. Яг нь Монгол одоо манай орны хүмүүс бол нэг өдөртэй чанартай түүхийн маань бас нэг өгцөн үе олсон нь бол яг нь томос байдаг. А гэхдээ ерөнхийдөө бол нэг хүчин чадлаа бол нэг 60% бол багтж байгаа юм. А төшкара төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрж байна гэж штэ бүгдийн шугам дээр явж байгаа. Тийм ерөөсө одоо багт одоо брендинг бүх бүтээгдэхүүнүүд бол яг энэ өөр ахмад шумаараа одоо яг ингээд шугам системтэй урсгал хоёр шумаараа ингээд яваа. Яг үйлдвэрийн дамжлагаар хэдэн хүн ажиллаж байгаа вэ? Үйлдвэрийн дамжлагаар болоод яг одоогийн байдлаар болоод нэг 20-аас 20 25 хүнтэй ажиллаж байгаа. Тэгээ яг нэг гоо ургасан үеэс өргөлт ачаад үйлдвэр хамаагүй арай өөр одоо. Чанарын хяналтын систем тэр бас их сонир санагдчихсан. Манай үйлдвэрийн тухайд бол ерөнхийдөө хэрэглэгчтэй органик эрүүл хүнс хүргэхийг бол зорьж байгаа. Тэр үүднээсээ бол мөн Италийн одоо тоног одоо шин тоног төхөөрөмж тэр тоног төхөөрөмжийн хувьд бол одоо тухайн бүтээгдэхүүнд байгаа одоо шимт бодисуудыг тэнд дотор бактери үрж таатай орчин нөхцөл байна уу гэдгийг дээр нь бүтэн одоо энэ үйлдвэрт маань одоо явж байгаа бүтээгдэхүүнүүдийг бүтэн ингээд цагийн турш өдрийн турш хянах боломжтой тийм чанарын систем байгаа. Тухайн бүтээгдэхүүнд
чанарын хяналтын дижитал төхөөрөмж болвол хийгээд одоо ариутгал маань зөв юу гэж гинүү тэнд дотор ямар нэгэн бактери үржих таатай нөхцөл орчин бүрдэж гинүү гэдгийг бол дижитал системээрээ бол хянсан байгаа. Одоо тэрээгээ бол одоо компьютераараа ингээд гаргаж ирээд бол дэлгэрэнгүй байдлаар одоо хянана. За одоо ингээд төхөөрөмжөө суулгалцаа одоо итгэвчүүлэх гэж байна. Одоо энэ дотор ингээд бүх мэдээлэл одоо тэр ариутгал дотор болсон бүх процессыг одоо ингээд графикаар гараад ирнэ. А энэ график нь бол одоо ингээд 18.30 гэдэс ингээд өксөөд 71-с дээшгээ ингээд өксөөд дээдлийн максимум температур нь бол 81188 а минимум болохоор 21136 гэж байгаа. Эндээс бол ингээд харахад бол 71 ингээд 5 10 15 ингээд 20 минут явсан учраас энд ямар ч тийм бактери үржих таатай нөхцөл орчин бол бүрдэхгүй нэ. А бүтээгдэхүүн маань яг ариутгалтаа хит чанагдчих юм уу? Хугацаа нь арай урт байна уу? Арай эсвэл богино байна уу гэдгийг бол бас тохируулж бүтээгдэхүүнийхээ чанарыг бол бас давхар хянаа явуучна гэсэн. Тэгэхээр энэ багчаараа ингээд бүх юмаа хянаад яг ингээд нормал төвшөнд нь барина гэж. Үйлдвэрийн хувьд бас нэлээд одоо харж байхад автоматчсан, бүрэн автоматчсан үйлдвэр, за Италийн технологи нэвтрүүлсэн, суйршуулж байна гэдээ та бас ярьжсэн ба ажиллах хүчний олдоц хэр байна? Бас ажиллах хүчний бодлогоосоо хуваалцах сонирм байх болов уу? Европ технологи, Европ чанартай, Европ одоо ингэ л бүх юм хийгээд байгаа шүү дээ. А тэгээ нөгөө бид нар чи Европоос үлгэр дуурайл аваад хотоос зайд 40 хэдэн километр үйлдвэрлэлцэн хийж байгаа. А нөгөө ажиллах хүч маань хол гэдээ одоо ердөө байдгүй. Ажиллах хүчтэр бол бид нар айгүй тийм асуудал байдаг. А тэгээд бид нар болохоор жилд нэг ямар ч үсэн 2 хүнээ технологийн дээд сургууль, их сургууль эдэрт бүх төлбөрийн төлөөд дотроосоо боловсон хүчнээ гаргаж байгаа. Нэвтрүүлгийн дараагийн хэсэгт компани борлуулалтын бодлого болон цаашдын зорилтын талаар ярилцах болно. Басах Фудс компани 2014 онд 1209 тонн хүнсний ногоог боловсруулж 353.9 мянган амрикт долларын бүтээгдэхүүнийг үйлдвэрлэн дотоодын зах зээлд нийлүүлсэн байна. Басах Фудс компани Багро нэрийн бүтээгдэхүүн бол зах зээл дээр бусад дотоодын үйлдвэрлэгчдээс арай өндөртэй байгаа даа тий. Яагаад тийм? За энэ бол шууд нөгөө үйлдвэрийн дээд бүтцтэй хамааралтай. Яг л бид нэр бүх дээд бүтцийнхээ асуудлыг хотоос зайдуу 40 гаруй км-ийн зайтай шийдэж өгсөн. Энэ нь биднэрт илүү чанартай ногоо хурааж авахд, нөгөө ногоогоо илүү сайн усаар усалхад, илүү одоо бохирдлгүй агаарт жимсгэлцэн ногоогоо ургуулхад бол үр нөлөө үзүүлдэг. Энэтэй бол шууд хамааралтай байдаг. Бид нар хэдий тийм боловч ер нь бол багач өөр импортыг орлох хүнс шүү дээ. Тийм болохоор ямар ч байсан чанарын хувьд, өнгөзөмжийн хувьд та брендийн хувьд импортын баранаас бол илүү гарна өгөхөөс тутахааргүй. Аа тэгээд нөгөө импортынхаа хүнстэй өрсөлдөхүй хэмжээнд аль болох хямдах юм зарах их хэрэгэлж байгаа. Тэгээд энэ борлуулалт чинь сүргээр нөлөөлөхгүй юу? Цаашдаа бид нар бол ер нь бол хямдруулах зорилготой байна. А энэ бол маш олон зүйлээс хамааралтай. Нэг нь нөгөө ажиллах хүчний зүйл байж байгаа. Хоёр дахь нь үйлдвэр 100% 30 чадлаар ажиллах чадамжтай байх хэрэгтэй. Хэрвээ тэр хинжинд ажиллаад ирэх юм бол үйл ажиллагааны зардал, бусад зардлууд хуваагдж орж ирдэг. Ингэснээр бид нэр тааш та бүтээгдэхүүнийг бол бууруулах бүрэн боломжтой. 2014 оны борлуулалтын үзүүлэлтүүд ямар хөөсөн байна? За 2014 онд бол бид нийт дараалсан ногооны импорт дээр бол 10.5% эзэлж байсан. 14 дуус 12.5 болсон байсан. 15 оны одоо 3 дугаар үйлдвэрлэл явж байна. 15 оны 3 дугаар олон байтал бид нар 13.7% явж байгаа. Нийт зах зээлийн энэ бол бас маш том амжилт гэж үзэж байгаа. Басах Фудс компани үйлдвэртэйгээ зэрэгэлдээ 32 гад албад жимс жимсгэн 15 гад албад хүнсний ногоо тарайлж байна. Манай үйлдвэр маань болохоор ердөө ерөнхий төлөвлөгөөн дээр 3 га газар байдгийг. А энэ 3 га дээр нэг аль түрүү нэг бид нар анх ярьжсэн хөрөнгө оруулалт нэг тэр 4 тэрбум төгрөний хөрөнгө оруулалт энд орсон байж байгаа. А дахиад бид нар нөгөө ярьжсэн экспорт нь гарахтай эн чинь бол нөгөө одоо дотоодын хэрэгцээг анх хэмнүүд хийжсэн байгаа шүү дээ. А экспортод гарах бүх юм маань болохоор одоо энэ 72 га дээр
дуршилтын юм явагдаж байгаа. А энэ дээр болох нөгөө одоо шаралт гэдэг нөгөө яриадсан шаралт маань бол таригдсан, үхрийн нүд маань таригдсан. А тэр үтэлбэр алим тэ энэ тоор улаалцсан гэдээ бид нар ч юм бол олон төрлийн жимс энэ талбай дээр тарьж байгаа. Одоо бидний зогсож байгааг нь үйлдвэр бол энд төлөвлөгдсөн тий анхны хийсэн хөрөнгө оруулалт барьсан одоо үйлдвэр байгаа дахиад нёгийг барихаар төлөвлөж байгаа юм байна шүү дээ тий. А одоо энэ байна. Манай эхний үйлдвэр маань энэ байгаа тий. Хоёр дахь үйлдвэр маань энэ байна. А тэгвэл хоёр дахь үйлдвэр маань болохоор одоо яг одоо Монголд үйлдвэрлж байгаа компаниудтай ижил төстэй юм үйлдвэрлэхгүй. Хоёр дахь үйлдвэрийн маань төсөл хэдэн оны багцаар хэрэгжихээр байгаа вэ? Тий одоо бид нэг судалгааны төвшөнд байна. Судлааны төвшөндөө гэхэр чи бид нар ч бас одоо хэлж штэ 72 гаада бид нар тэр бүм гаруй төрөг зарцсан. Энэ дээр бид нар одоо яг хөрсөн дээрэ тарьж гин те энэ цацрганд ямар нэгэн химийн те ян зүрийн одоо бордоо хэрглэхгүй. Тэгэд энийгээ дандаа солонгос, Япон өдрөд шинжилгээнд өгч байгаа байхгүй. Тэгэл энэ ямар төвшөнд ямар юм байна вэ гэдэг энэ бүгдийг яаж гад энэ юу нь тохирох вэ? Юуг нь хэрглэх вэ гэд бүх судалгаа шинжилгээний ажил явж байгаа. Ойрын 2 жилдээ бол бид нар үйлдвэрлэе хийж эхэлнэ. Одоо цаашдаа экспортын гол зах зээл ямар зах зээл гэж харж байна? За эн чинь бол нөгөө хэрэглээгээс л болж байгаа юм л да. Бид нар одоо даршилсан ногоогоор бол хойд зүгээ түшгэлээд Орос, Улаан Хойд гэдэг юм уу те. А жацарган одоо энэ шин бүтээгдэхүүнээр болохоор Европ болон Япон, Солонгос гэсэн тийм газарлууд руу гарахаар шинэ бүтээгдэхүүн зах зээлд танилцуулах зам бүтээгдэхүүнийхээ одоо стандартчлалыг өөр төвшөнд гаргах зорилтууд байгаа гэсэн энэ талаараа бас ярилцсан байна. Тийм одоо үйлдвэрлэл явуулахад ялангуяа одоо бид нэр Италийн технологийн үйлдвэр брендинг үйлдвэрийг оруулж ирсэн шүү дээ. Тэгэхээр үүнтэй холбоотой ажиллах хүчний одоо ясартхан хүмүүжил ажилтаа хандах хандлага чухал байдаг юм байна лээ. Энэтэй холбоотой бид нэр HACCP гээд стандартыг нэвтрүүлэхээр одоо үйлдвэртээ ороод ер нь эцсийн шатанд ороод нэвтрээ дуусч байна. Энэ стандарт нь өөрөө үйлдвэр дээр одоо нэвтрснээр бүхэл Европын үйлдвэрүүдтэй адилхан ямарч алдаа мадаггүй ажилладаг Монголын ер нь ховорхон стандарт үйлдвэрүүдийн нэг болно. Болж байгаа гэж ойлгож байна. Одоо цааны хэлж байгаа нэвтрүүлж байгаа энэ технологиос гадна өөр одоо танад төлөвлөгдсөн шин зүйлсүүд юу байна? За бид нэр эхлээд нөгөө нэг дотоодынхаа үйл ажиллагааг маш самбраатай ойлгомжтой болох үднээс хэд хэдэн зүйлд анхаарч алж байгаа. Энийн нэг нь бол түрүүний HACCP стандартын байж байгаа. А дараагийнх нь болохоор борлуулалтын шинэ програм нэвтрүүлж байгаа. А бидний шилтэй бүтээгдэхүүнч өөр асуудалтай. Өвөл хүйтэнд бол хурдан хөлдөн, дулаанд бол нарны хурц гэрэл дусж байгаа үед бол хурдан муудан ч гэдэг байт юм уу. Хадгалалтын өндөр стандарттай. Тийм болохоор ихэнх хоёрдугаар бид нар бол агуулгах дээр ямарч байсан бас л стандартын дагуу нэлээд том агуулах барьж байгуулсан. Тэндээ дотроо дахиад хөрөвчтэй том агуулах байгуулж байгаа. Тэгэхээр халуунд ч хүйтэнд жалаланд нь зохицоод бүтээгдэхүүн хадгалах боломжтой болж байгаа гэсэн үг. За 3 дугаарт нь төрөний миний ясанчлан шинэ програм нэвтрүүлж байгаа. Одоо дэлхийн 40 гаруй орнд хэрэгэлдэг зарим улс орнуудын 10 жилийн боловсролын системд нь хүртэл орсон ERP гэдэг одоо гэдэг нэртэй програм байдаг. Энэ нь борлуулалтын алба, түгээлтийн алба, санхүүгийн алба, за дундын харилцагч. Тэгээ энэ дөрвөн key element-ийг хооронд нь холбосон цаг алдалгүйгээр хамгийн чанартай бүтээгдэхүүн хизээ хинд яаж очиж ийн гэдгийг бүртгэдэг, маш тодорхой харуулдаг тийм програм байж байгаа. Энийг бид нар бол үйл ажиллагаанд нэвтрүүлээ явж байгаа. За баясах фүүзгэж баграв гэж нэг үйлдвэр байт юм байна. За эдгээр ийм зарчмаар ингэж дэд бүтцээ шийдээд ингэж ажиллаа явж байгаа юм байна. За энийг нь бид нар дэмжиж бид нар нэг ширхэг баграв авчиж гэдэг. Ийм л концептыг боловсруулад ер нь маркетингийн ажил гэсэн энэ чиглэлээр сүүлийн 2-3 жилийн хугацаанд явж байгаа. Энийн үр дүн ч гэсэн одоо гарч байгаа. Хямралтай байна гэж байгаа бид нар бол хямралыг бол нэмэх дүнтэй, өсөлттэй явж байгаа. Энд хിവэрэ дахиад 3-4 жил үргэлжлэхэд бид нар адгүй ашиг руугаа шилжин. А тэндээсээ үргэлжлүүлээд дараа дараагийнхаа үйл ажиллагааг хийх явж болно гэж бодож байна. Итгэл муутай байсан чинь маш их амжилтанд хүрсэн ч юм уу эсвэл маш их найдажсэн бүтээгдэхүүн их амжилт олоогүй ч юм уу тиймэрхүү одоо сонин дурсамжуудаас хаалцал бас гоё байх. За ийм баг мэлдэ одоо нэг хүнчин болоо тий адуу мал гэдэг юм уу хөөрг гэдэг юм уу үн тэтэл цоглуулдаг шүү дээ. Тэмтэй адилхан би шинэ бүтээл. Би одоо гадаад явуулаа гэхэд одоо гадагшаа явуулаа гэхэд бол дэлгүүр эсээ тий энэ ямар гоё бүтээгдэхүүн бэ энэ ямар гоё юм бэ гэд цоглуулганд авдаг. А тэрийгэ ирээд
ширээн дээрээ бүгдийг задлж үзээд энийг яаж хийж гэн яаж гэн гэдэг тийм. Тэгээд тэрүүгээрээ шинэ бүтээл гаргаад тэрийг амжилтанд хүрэхэд бол айгүй их гоё байдаг. А тэгтээ миний энэ амжилт болохоор өөрөө хүн болгоны сэтгэлээсээ тийм. Одоо манай үйлдвэрлэлийн сая технологич дээр ярьж штэ. Бүгд сэтгэлээсээ хийсэн юм амжилтанд хүрдэг. Амжилтанд хүрсэн миний дараа дараачийн шинэ бүтээл шинэ юм хийхэд айгүй гоё байдаг. Энэ бизнес руу шинээр орох гэж байгаа хүн байвал эсвэл энэ одоо энэ бизнесийг олон жил хийж байгаа хүний хувьд зөвлөх юм юу вэ? Тийм. Энэ бол ерөн зай байхгүй шүү. Гүүгүү яалаа гэж бүгдэнд нь ямарч боломж орон зай байдаг те. Надад ч байсан цааштач ямарч хүнд байх болно. А тэгтээ хүний эрүүл мэнд хүний хүнс гэдэг ч юм бол тийм тоолдог гэд биш. Тэгэхээр энийг бол анх бит би бас хийгээд бүтээгээд бол нойргүй гондог. Хүн одоо тийм энэ бүтээл маань яах бол хүнд хүрээд яах бол гэж их айдаг байсан. А одоо бол би их бардам байгаа байхгүй. Дэлхийн стандарт тийм дэлхийн чанар дэлхийн бүх химиг би энд хийж байгаа шүү дээ. Өнөөдөр ягаад Монгол хүн энийг хэрэгжүүлж болохгүй байна? Монгол хүн өнөөдөр ягаад энийг хийж болохгүй гэдэг юм дээр би ажилласан, энийг чадсан. А одоо би экспортод яаж гарах вэ? Дэлхийн өнд яаж идэвлэх вэ гэдгийг л мөрөөдөж байгаа юм да. 100 гаруй хүнийг ажлын байраар хангаж мөн тооны тарайлмжтын орлогын их өсөр болж буй дотоодын шилдэг үйлдвэрлэгч Pasa Foods компанийг талцуулсан дугаар маань энхүү өндөрлөж байна. Бидэнтэй хамт байсанд баярлалаа.